Энэ байж. Сайн байна уу? Сайн сайн. Сайн ч байна уу? За, сайн байна уу? Сайн сайн байна. Сайн явж ирэх. Сайн. Сайхан зогсож байна. Аа, сайхан. Та сайн явж ирэв. Сайн. Оба. Яа, сайн байна уу? Та сайн ч байна уу? Сайн явж ирэв. Сайн явж ирлээ. За, сайн байна уу? Та сайн явж ирсэн үү? Сайн явж ирлээ. За, сайхан найрлаж байна. Сайн явж ирэв. Одоо найзсан. Би болж. Чи чи гараад өгөөд. Би бол. Сайн сайн. Сайн. Сайн сайн. Сайн сайхан. Тэгээ нэг нэг. Кимбара нааш. Одоо биш тэр хүмүүс. Чи бүр тэр яг л за. Одоо дараа нь би явах. Цацралыг явуулж байна. Танд хүн байгаа юм уу? Хүн байхгүй. За сонин юутай. Сайхан байна. Өчигдөр нэг өндөр байгаа. Аа тий. Орой бид нар бүр шөнө ирлээ шүү дээ. Тэр яваад ямар ч яасан сайхан. Охиныг аваад ирлээ. Сайн байна уу гэж хэлсэн шээ. Сайн. Тэр. За тэгэхээр тийш очоод сайхан бурхандаа. За дагуул яваад эхлээд очив. Бурхандаа мөргөж аав ээж. Бурхандаа мөрч. За жаа гинэ. Аа. Аа дагуул жоохон ишээ шахаас түсч. Ээ наадтай ч Дараа гой сандар тань сандарч байгаа шүү дээ. Баахан тань. Тэр баахан тань сандарч шүү дээ. Яа мөрч өөр. Оо сайхан. Юу ямар ч Тэр зүлээ хэвчихгүй авч. Чүтэн заа наач. Одоо дагаа оч оч оч. Одоо чи би Яагаад ийшээ жаахан байхгүй удаа зүгээр зүгээр. Тий ахтай. Зүгээр юм байхгүй. Баахан танихгүй хүмүүс 109 аав. Сандарна. Ээ тэгээд золон өсөж. Аа Энэ айлын галгуул. За одоо энд гулан ингээд Сайн. За, тэгвэл энэ толгой Аа. Гурван тонгойч гэж. Одоо тэгээ ганц руу яваа. За. Мэргэн. Энэ яриан аваад энд чи өргөн гүйцэтгэж шүү. Одоо энэ дээр шүү. Гуйж байгаа энэ зөвлөгөөний ингээд нугалаад дотоод хурмыг ингээд дэвсч хийгээд энэ алцаа авчир. Баян. Энэ дээр дотоод хурмыг дэвсч. Ээ. За, алцаа. Энэ халуугаас утгаад тэр цуган дээр тавьчих үү. Аа за. Одоо ямар ч бас мөргөлчөө тэгээд Мөргөчөд орж ирсэн. За, одоо тэгээд минь тэр чихтэй байж та. Ингээд гурав Гурав мөргөнө аа бас. Өөрөөр хэлбэл одоо энэ айлын гал гудамт чамайг хүлээж авч байна гэсэн. За, одоо юуныхаа амыг хаач. За. За, одоо суугаад. Бид хоёр энд Аа. 너 뭐야? 너 뭐? Тэгээ бодоод авчих. Гарч ирсэн үү? Хоёр нэг бас наас суулган байна. Өндөр сандлаа өндөр сандлаа. За. Өндөр сандлаа. За, тэгээ. Нэг сандлаа. Өндөр сандлаа. Хоёр эргэн бас наас. Энэ хоолнд дурчсан юм. Орж ирэх байх. Танах дээр яг миний такси мейкерэл таарах юм даа утсан. Тэр нэг газар зоогоо ичээд. Айл сах яриа сонсогдсон. Нэг зай гаргаж ирээд тэр махтай утгаан аваад ирдэг гэж. Аа за энэ арай За, та нэг дарчих уу. За. За. Зүгээр. Аав ээж нь гарч Энэ. Тийм шүү дээ. Самбахан. Учир нь энэ хэсэг. Энд байна. Бидний Энд байна. Энд суучих юм уу? А бидний гарыг. Сайн одоо шүү. Окей. Наадах нь эндээс авч. Тэр ганаагаажууд болсон. Мато Мато. Одоо хоёр юм зогсоод бүгдийг унш ороод. Манай залуучууд байна уу энийг өргөдөг. Мато. Мато. Охидууд. Хоёул гарч энэ одоо энэ бүгдийг унш ороо. Энэ талаар нь яв. Хол дээр. 아, 나 지금 Хоёр хүн зогсоож байгаа. Аа. Хоёр хүн гарч зогсоож байгаа. Одоо бүгд явж байгаа. Юу яана? Хоёр хүн орохгүй зогсоож байгаа. Урьж байгаа. Аа тий одоо зүрхэн одоо тэд нар бүгд гарах. Аа ирэхээ шүү. Галаа нааш. Наа чи тэгээ байж хажуугаар. Гала ока хоёр нааш. Хашаа нааш. Мэдөө. Энэ тавь. Тэр аав ээж байгаа шүү. Таавхо. Хайж. Хайж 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 хусар. Энэ хоёр хүүхэд уйлж байна гэстэй. Хайж агчаа. Аав ээжээрээ уриад тэгээд араас нь хөгснээж нь эхэлж оруулаад аав ээжээрээ уриад тэгээд хоёр ингэж асууж байна. Энэ удаа зүйр. Аа за. За, хөгснээж нь хөгснээж нааш хайж агчаа. Тавх ёр, тавх. Хайж агчаа эхлээд ороод авч шүү. Ээж нь урдлаа. Ээж орж Тэр учир үзгээд тэгээд. Яа за одоо ерөөдөө хэлээд орчихлоо. Ингэж. Мукага. Игүсийг аваад. Ээ ёстой. Бэги бэги. Энэ сайхан бичээрэй. Нөө та хоёр эхлээд орж тэгээд. Наашаа таяа. Надад онцгой чич тэгвэл наа чүгүүлийн. Яаж малгайны өсөлөөр дараа. За одоо гурван. За жоохон ойртол. Хөдөлгөөн шүү. Аа за. Яг татаж өгч шээ. Татаж өгч. Яагаад? Очоо. Очоо чи орж ирч. За За. Баяраа. Чи ийшээ орж ирж шүү. Э. Ямар сайхан. Чи орон сууж. Орж суу. Чи төрөлх хэрэгтэй. Энэ хүмүүсийн айлгаач гэдгээс суудаг гэсэн. Чи орон сууж. Би нэг чи хаялаа. За. Жамаа орон. Жамаа. Биш орлоо. Би нам телефон тэр ирсэн. Телефон. Нэг хоёр үзсэн чигээ. Таны ажил. Нөө за. Аа. Чамаа сан. Одоо яг завангүй л байна. Ай нэг зав. Хуучлаад Тийм шүү дээ. Үгүй болохоор иймэрхүү ажлын юм хийхээр одоо нөгөө камера юм уурлаа болохоор Аа тийм бас. Юм давж байгаа. Чамайг юу? Ямар нэгсэн дээр юм бэ? Юу 37 37 юм байсан. Энэ ном уншиж лама. Ийм За аймаар их бодож байсан. Төлөө төлөө гэж одоо юу. Би Тэр чинь лаг сэтгэлээсээ тэр хүүхдийг гэж яах чинь би тэр бодож чадаагүй байх. Би дээрээс лайк Тэр яасан бэ? Алдсан байгаа байхгүй. Миний. Ой. За таяр өчгөө гар. Тэгээд бүгд орно шүү дээ энэ хүмүүс. Хоёр хурдан гараад ирээ. Нэрээ удаараа шүү дээ. Одоо тэр агаар аялал гарч үлдээ тэр. За. За. За одоо гараа. За одоо. Гэртээ хийж байна. За. Ороо. За. За бүгдээрээ наашаа. Араас бүгдээрээ гэрт орж сайн явахыг За. хоёр хүүхэд За орцоо. За. Өргөндөө цаагаад дуусаа. Бүгдээрээ. Бүгдээрээ. Энэ бичлэг хийж байна. Зам хийчихсэн. Хамаагүй. 9 Яг. Яасаа явж. Сайн ирсэн. За. Э цагаан уу? Цагаан уу? Юм бол найруулж авдаг юм бол манай шил юм. Манай шил юм. Энэ жоохон цагаан биш үү? Энэ бомбо бомбо. 55 шүү дээ. За. Одоо та хоёр орж байгаа. Одоо манай Одоо манай За за. Миний даргыг бас. Бислэг. Энэ талаас нэг би. Тэнгэл тэр. Аа. Энэ амар тайвшрал. Би одоо миний 2 2 3 3 2 2 Энэ нэг өхөө хараа. Наа чи Одоо хоёр. Энийг Одоо хоёр одоо Энийг бол яаж явсан? Аа. Сая гарч ирсэн. Энэ шинэ шинэ. Одоо би зогсож. Чи баба Наа чи хүү хэрэгтэй байгаа зү. Одоо нөгөө хоёр чинь байгаа. Нод нод нод. Зөөлөн байна. ха ха би би тосчоно. хамаагүй юм. Ядаж ихтэйсээр. Яг бүр яг юм шүү. Сандлаа. Манайх сандал. Өнөөдөр танай цаг би энэ миний цаг хэд ганцхан яваад байгаа. Тэр жижиг сандлууд нь аваад ирэх. Энэ болохоор. Аа, энэ тэр. Арина. Оги. Аава. Сэс оруулж. Аа, баа за оги. Оги гэж байна. Сайн сайн байна уу? Сайн сайн. Зөрч та зөрч. Буруу сууц. Та миний ээлжигээр цэнийг олж зааж Чак хэдичээ. Одоо хоёр дуу. Аа хоёр сайхан дуу. бол бас таслангийн хөлтэй боломжийнхоо гэсэн арж агуулаад өргөн олон ах дүү үнэн сайхан өргөн гурван зориулан хөл сайхан найраа хийж байгаа одоо хоёр удаа тэр хүсээ Монгол ардын увдын дуу нарийн сайхан хээр хэн сайхан дуугаар ая барья. Та бүхэн бас сайхан хүрээрэй. Энэ дуржийг шортод хайж байгаа. За хөшигт тайлах ёс зүйн 8 минут хүртэл байна. Одоо хоёр дуулуулсаар бараг болж. Манай охид Хан Ухтад Усан наран шармраар Одох чимэн хүлээн байгаа. Яаж гач юм? Ханманд хуйлаа Хорвоогийн хамгийн сайн сайхан нийт 9 ёроол гэж байгаа ёроол юм байна оо. Тос хүн шиг ижигдэж хоёр нүд шиг уйлсан залуу цагийн амьдрал чинь жаргалын найз байдаг юм аа. Үт тусмаа ямагсаж утан болон бодсож алга зүйлийг зогсуулагч анхны айн гэдэг чинь та. Ихэдэн хотсон гэнэтгүй жаргал анж асаасан уламтай мадрааж амгалан жаргахыг хүсье. Хүрээ! Түмэн номоор оюунан чимээ төрлөг орондоо бүтээлэн өргөд алин бүхэн дарвч алан нэмбэ хэмхч сайн бүхний жишээ бол сайхан бүхний дуурайд болж 20 насныхаа дөрөөд хорвоод уртнаас найран дөрвөн дуутай, наадам дөрвөн даваатай, наадаж гурван гэлтэй, насны гурван мэргэжилтэй, ер хүүхдээр өндөр, үйлс бүтээлээр өндөр. Таа таа зүгээрээ. Нөхтөнгөө үй үйлс туршлагатай өрнөө сайхан явж, мууршгүй буянтай, сааршгүй санаатай, сайхан мэндийн жаргалаар жаргаж явахын ёроолыг нэрээ суусан аав ээжүүд дэргэдүү суугаа та бүхэндээ үүдээр суусан үеийн багчууд болон нэр нэр суусан та хүртэн гэлээд аягатай сүйг хадгийн хамт барья. Гинэ сайн гэрээ гинэ сайн холоон гэж байна. Миний сайн гэрээ бидний сайн. Жамина хэрэг хэрэг. За. Тав. Та хөлөө босоод тэр баруун талын. За яг цагтаа яг авч ирлээ. Цаг барьж байгаа шүү, цаг барьж байгаа. Тэгээ тайжш хоёр зүйлээр бариад хэд вэ? Тэр тайжш хөгшний чинь одоо ингээд хоёр зүйлээр бариад ирэх гэж байна. За. Хой чимэг хой. Аав ээж ах нар бүх хүмүүст одоо баярлалаа гэж хэлье. Одоо ерөнөөс хойш сайн сайхан амьдраарэй. Ой, болоогүй шүү. Жоохон шүү дээ. Хоёр тань шүү дээ. Ээ яг. Ээ тий. Хошин дээр хоёр хадгаа тогч. Тэгээд яг. Наад хөшгөө чи тэгээд энэ хоёр хүүхдээ авдраад хийж халуулах юм шүү дээ. А нөгөө За хоёр тань. А энэ бол одоо энэ миний хоёр хүү одоо ингэж нэг зэрэг боллаа гэдэг юм. Хүрээ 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 хүрээ. За. Одоо тэр бэлэг мэлэг нөгөө та нар ёстой янз бүр. Ерөнхийдөө Энэ нэг хүн зогсоодохгүй тэрний араас цаашаа тэр. Хүүхдүүд энд орчихсон наацыг өгчтэй бид барыг мэдчихсэн. Уйна. Хоёр хүүхэдтэй хоёр өрөө байрны Автомат бэлтгэж. Алтай нааш яа яа. Энэ цаашлаач. Яа. Нааш яа. Эндээс шийдэл наанаас шийдэл юм. Тэр одоо тэрнээс Энэ ам яг болоо цаас. Энэ арын 20 гаруй. Аа нэг хөлдөнгөөр мэрч. Аа тэд нэг цааш босгочихсон юм чинь тий. Одоо юу болчих вэ? Авчиад том ах юм. За том ах нь яадаг. Энэ дээр. Энэ дээр нэг жижиг хаас У меня томач, том томач. Баасан тогтох. Оройн ирж чадаагүй учраас мөнгө хийж явуулсан юм шиг. За бас тогтомсч. За, болоороо. Аав ээжээс. За нөгөө аав чи За сайхан. За. За. За энэ бэлэг цай өдөр хоёр түүгийн хооронд хүрэлцэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд би нэг хүнийг дайж явнаа. Манай Галмандахын том ах Хаангийн Нарманд Австрали улсад амьдарч ажилладаг. Тэгээд том ах нь бас хоёр дүүдээ зориулаад бэлгийг маань хадуулж өгөөч гэж намайг уурсан юм аа. Тэгээд би энэ хэсгийг энийг нь уншиж өгч. Энийг нь уншиж өгч үү. Хол байгаа юм чинь. За анаа ачсан юм да. Австрали улсад амьдаран сууж байгаа том ах Нарманд болон мэргийн номин дүү Галбаатар нараас хүрмээ хийж байгаа Галманд болон тажин удаа Toyota Crown маркийн автомашин бэлэглэж байна. Хайрт дүү нартаа хурмын баярын мэнд хүргэе. Өнөөдөр шигээ үргэлж бие биенээ хайрлаж хүндэлж түшиж тулж яваарай. Аз жаргал инээд хөр эрүүл үлгэр дэлбэг амьдрал та хоёрын нэрийг дүүргэж байх болтугай. Хамтдаа мөрөөдлөө биелүүлж урт удаан жаргалтай амьдраарай. Та хоёртоо хамгийн сайн сайхныг хүсэн ерөөл хайрт ах эгч дүү нараас нь гэжээ. За баярлалаа. За машин нь одоо ороод ирсэн тэнд зогсож байгаа шүү. Аваад ирээ. Аваад ирээ. Гарч та гарч. Би нэг ямар тэнэг юм бэ? Машин яав? Гараад ирлээ шүү дээ. Энэ Яаваа гэ. Яах гээд байна? Хамаагүй хийсч цааш хийсч. Би бол юм Хүмүүс Би таныг энэ малгай тайлбарлаж өгье. Энэ хар таны харсан 800 гэр харж байна. Гэр. Аа. Болно болно. 77. Оройг шав гэж. Дөрвөн аймаг Шав тав аймаг. Тэр шав богдын Уг нь айгуугаас яг юм. Чи зүгээр наадахад өсөө явчихсан ш. шав таван аймаг, богдын шав таван аймаг, таван аймаг, таван аймаг богдын Монгол гэрийн А энэ залаа зан залаа Би чи шинэ Яава оги. Доор таг. Монгол гэрийн толгой дээр Начин шуу. Өөр юу хийх вэ? Хийдэг юм бол Эх тэнгэрийн агуу. Энэ нааш та. За ингээд ахийнх нь дэлхий гардуулъя. Чи хажууд чинь байгаа юм дутуу хэлж магадгүй. Гэхдээ нэг ийм байх болно. Хоёр дүүдээ хаж жаргал хүмүүсийн сайхан байна. Их сайхан болж жаргаж байгаа. Бэлэг өрөөлөн шинжит болтугай ахынхан буян гიშгэн дүүрэн байх болтугай ахыгаа буян гიშгэн мэдэж байна. Тэгээ хоёр дүүд ийм сайхан хэрэгтэй болсон баяр хүрээ. Toyota Crown. Үү хүрээ хүрээ хүрээ. За дүүдээ бас баярлалаа ахын дүү. Тэр зохноо морин тэр Энэ дотор юм бол. Насан жаргаж. За манай Цэцэгмээгийн одоо том эгч Замжаа. За манай даа бүгийн одоо ахын гэрлийн манай ганц бүрийн одоо авга эргэн за охиж гэдэг. За одоо манай одоо ганц бүрийн одоо Навцаахын дэргэн миний эхнэр Аюун цэц. За манай тэр зэ ахын одоо манай ганцны зэ ахын дэргэн. Мэдэхгүй шүү. Цаад нь хэн дуудлаа? Одоо энэ хүлээ лав. За ингээд Ус аймаг Дөрвө баядын нутгийн хүмүүс одоо ингээд гэрээ үдчихээр гаргахаар одоо явж байна даа. Ингэж л гаргаж байна даа одоо. Овг ах нар бас ямар гэдэг газар орж байгаа юм. Одоо явж байгаа тэр газар байсан шүү дээ. Тэгэхээр Тэр гадуур нь яваад араас нь орсон. Тийм байна. Аа, тэр нь харж ирсэн юм уу? За. Дараа. Энэ зогсчихээ. Энэ зогсчихээ. Оо, яг энэ. Араас хараа. Ирсэн байж та тэр. За ингээд бэр өгдөх үйл ажиллагаа энэхүү явагдаж байна. Бэр өгдөх. Бэр өгдөх биш. Түргэн одоо Хадмуудаа үдэж гэж байгаа юм. Юу лээ? Түргэн хадмуудаа үдэж гэж. Аа, түргэн хадмуудаа үдэж байгаа юм уу? Аа, классик юм шүү дээ. Тэр тийш гурав киши тэнд тавьсан. Тийшээ тийш тийш Тэг тэг. 10 гаруй явсан юм. 10 13 Нааг бас доо том байшинтай шүү дээ. Манай Наранбургаас авчихсан хойрч ирсэн шүү. Манай гэрт нь овгоо тэр нэг нь болдгоо байна гэж байна. Одоо бид нар харахаар том. Тэгээд хангалуун байна шүү. Одоо орохоор бас жижигхэн байгаа бас байна. Гадуур дотор ингэж зогсож явахаар аа иймэрхүү юм болоод өнгөрсөн байна. Бас ямар нэгэн бэлгээр өгч чадахгүй хутраад дараа нь орж явж байгаа. Тэгэхээр ийм сайхан өнөр өтгөн найр болж байна гэсэн. Яг тийм янз бүрийн их том юм даа биш. Хүн хүрээд ирээд сэтгэлийн юм шүү дээ. Дөрөвдүгээр ингээд нэг юм Тийм байна, тийм байна. Би дээшээ. Олонтойгоо хэр байжээ. Яаж ээ гэдэг нь энэ бас хүүхдүүдийн найр. Тэгээ янз бүрийн баяр байсан. Одоо янз бүрийн байдаг шүү дээ. юу? Тийм юм дээр ингэж харагддаг. Тэнд ирж чадж байгаа хүн амар сэтгэлтэй гэж боддог шүү. Бас яг энийг ингэж хүрэлцэн ирсэн найз нөхөд ах дүү та. За бид хэд би яагаад тэгэхээр бас нэг Нэрээсээ нэг таньгүй бид нэг байдаг шүү. Залуу нас нарыг хийвэл хоёр гэр бүл намайг Тэгээд тэр чигээрээ мэдээ төвшсөн юм. Тэгэхээр би оргоо суугаад агаа баригдсан. А тэгсэн хоёулын хоёр гэж арьсааж байгаад. Дээр газар ирсэн шүү. Яг тэгэхээр яг ах дүү гэртээ дассан хүмүүстэй бас хамтраад суугаад юм ярьж бас удажээ. Бид нар тэдний амьдрал бас өөр юм хийсэн байна гэдэг нь бол үзэн харахад ингээд жаахан одоо бидний залуу нас 20 хэдэн настай одоо энэ зарим нь жижиг, зарим нь одоо 30 хэдэнтэй ийм гэж амьдрал үнэхээр янз бүрийн өнгөрч явсан байна. Өөрсдийнхөө ажил ингээд хөрөлцөөс. За. За одоо манайх нааш ирээд хүмүүс одоо энэ одоо зураглаач эхэллээ. За энд бас ингээд та бүхэн нэг ингээд үзэж өгөхөөр манай тэр зураглаач хийгээд байгаа залуу бол манай одоо гаягийн одоо төрсөн Аавын Аавынх нь аавынх нь эгчээс эгчийн хүүхдийн хүүхдээ. За энэ одоо ойрын хамаа тэр хүргэн. Би бол Гаахигийн эхнэр Золоо байгаа шүү дээ. Тэрний одоо авга ах болдог юм байгаа маа. За энэ бас Гаягийн дүүгийн аавынх нь дүүгийн одоо хүүхдийн том залуу. За энэ бас яг адилхан. Бүгд төлөөлөд ирсэн байна. Дандаа ингээд аавынх нь дүү нарын гэрүүдээс нэг нэг хүмүүс ирсэн байна. За энэ бол Гаягийн одоо манай танай хүргэн байж тээ. Тэрний аавынх нь төрсөн эгчийн том залуу. Улаанбаатараас бас энэ хоронд бас ач холбогдол ирсэн байна. Улаанбаатарт бас амжилттай тэмцэх газрын улсын байцаагч наатай гэж нэгэн байдаг шүү дээ Улаанбаатар. Энэ хүн их томхой. Тэднийг бас хүндлээ. Энэ тэр Гаягийн одоо аавынх нь дүүгийн одоо дүү эмэгтэй байна шүү дээ. Тэрний охиныг авсан түргэн. За энэ Гаягийн аавынх нь яг дээдлийн төрсөн ахынх нь залуу байгаамаа. Бид нар ах дүү нарын төлөөлөл болоод ингээд бид нар одоо өөрсдөө ураанхай ястай хүмүүс. Наранбулгийн хоёр ураанхай ястай айл байдаг. Гал янж одоо энэ ингээд бидний ингээд бас ах дүү тийм олон биш ээ. Ураанхай. За ээж талаараа болохоор бас ах дүү олон биш. Яг аав талаараа бол бид нар энэ ураанхай удмын хүмүүс ээ ингээд. Одоо баядч биш, дөрөвдөч биш, ураанхай хүмүүс дээ ингээд. А та баяд дөрүүдийнхээ ёс заншил дуусаад ингээд сайхан баяр наадам тэмдэглэж байгаа. Одоо сайхан байна. Сайхан сэтгэлээрээ хүлээж аваад хоёр хүүхдийнхээ цаашдын амьдралд үнэхээр сэтгэл гаргаж сайхан сэтгэлээр одоо хүрэлцэн ирсэн бүх хоёр талын ах дүү нарт бас баярлалаа хэлье ингээд. Гоё шүү ингээд. Энд суусан болон энд ирсэн ирж чадаагүй бүх хүмүүст урт удаан нас хүрэлээ гэж хэлье. Эндээс нэг ийм юм болох гэдэг юм аа. Одоо би л гэдэг. Тийм ээ. Хүний дайтай бас нэг хүний нүүр удаад аваад амьдрал аваа явчих. Гэж байгаа шүү. За ингээд Яг ясандаа чамд онгодоо огт өнөдөн тонгоргор гэж шагнаж байна. Манай улсын шигшээд улсын шигшээд Батоноо шигшээд улсын шигшээд аялж байсан. Энэ чинь бид нар хараа хүргэн гэж муухай хараад байгаа бол хоёр чихээ. Уг нь бол магтах хэрэггүй. Тэр нь магтах Чихэн ингээд тулаа насаараа наач аймаар юм байсан. Яг гэмтлээс болоод одоо бүжгийн багш болсон. Манай аялал болсон шүү дээ. Тэрний хамгийн гоё. Юу ч гэ. За одоо хэлж. Ингээд таныгаа бас ингэж Манай тухай одоо нэг жоохон бэрхшээлээс хойш гэхээс зүгээр одоо барьж явсан бол манай хүн одоо жоохон ярихад нэг улсын нэг улсын цаашаа зүгээр нэг Олимпийн аварга болноо л гэж Батоноо багш мориоддаг байсан байхгүй. За тэр хамаагүй. Одоогоос Олимпиа олимпиа аварга чи би яаж. Яг үнэн. Тийм. Одоо урагшаа гарч байгаа гэж. Одоо энэ сайн бичиж аваарай. Одоо бичээд аваарай. Дараа нь одоо ядана. Та бүхэндээ маш баярлалаа. Тэгээд. Хайртай ханийг минь дөрөв аав ээжид нь бас нэг ах дүү нарт бас маш баярлалаа гэж байна. Сайн ч бай, муу ч бай. Тэр бүх зүйлд нь тусалж дэмжин, бас тусалж дэмжүүд нь. Тэгээд цаашдаа бас сайхан амьдарцгаана гэж хэлье. За, баярлалаа. Манай хүн бас дэмжүүлнэ гэж хэлээд авч байна. Энэ бас хэрэгтэй үг шүү. Та бас ингэ хүмүүс шашин. Юу байдаг нааш төрлөгөөд наад миний дотор бүх цус. А тэг шашин. Э одоо бид нар дахиад дэмжүүлээ шилжсэн шээ. Зүгээр. Манай хүн бол тэгж. За, янз янз. За, ясаа. Олдохгүй байна гэмээр. Та мэддэг байсан юм шүү. Би мэддэг байсан юм шүү. Нэг газар амьдарч байгаа. Тийм ээ. Яаж Э, янз. Үнэн гоё. Аа. Э, арай гоё. Энэ наалгар намны наалгар наар гэж ярьж байна. Аа, Ямар жижиг нам яасан. Би ястаа би тэгээд би Ямар жижиг нам яасан. Гүйж байдаг штэ. За. Хай. Хай. Бар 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 за. Зороогоор за. Тэргээ үүшлээ. За. Маза маза. За жараа. Энэ бид нар Хойш хойш хойш. Ямар нэгэн хөргөн хөргөн тэр бид нар одоо яриа дээр байхгүй учраас бид нар одоо энийг явуулаад байгаа юм байна. Бид нар бол тийм хэзээ ч ямар ч юу ч байхгүй..